За улсын авраг Батсүртэй сумын зам бом. Улсын арслан оюун болдотой сумын зам Батсүрэн. Улсын арслан бүрүү давхтай аймгийн эчин баяр сайхан. Улсын зам жаргал баяртай аймгийн эчин цог гэрэл. Улсын зам Батмөнхтэй аймгийн эчин Баттөвшин. Улсын зам Саранзан болдотой аймгийн эчин Дорж Жүгдэр. Улсын харцаг одгэрэлтэй аймгийн эчин бүрүү Дорж. Улсын харцаг Батөлзийтэй аймгийн эчин Батсөх. Бөхийн барилдааны 2-ын даваанд улсын арслан оюун болдоо сумын зам Батсүрэнтэй онолтой арсан барилд гарч эхэллээ. Сумын зам Батсүрэн 1-ийн даваанд улсын эчин ган толгойг өвдөгшрөөд улсан. Улсын арслан өрөө дөчрийн ган толгойн даваанд аймгийн эчин Батшигтэй онолтой арсан 2 барьсан дөрэгүү явна. Улсын эчин Сангисүрэнтэй аймгийн эчин Инксарвал. Улсын эчин Амарзаяатай аймгийн эчин Даштондовнар онолтой арсан байна гараарай. Улсын зам Саранзан болдын барилдаан бөхийн барилдааны 1-ийн даваанд аймгийн эчин Дорж Жүгдэртэй онолтой арсан 2 барьсуулаад явна. Аймгийн эчин Дорж Жүгдэр 1-ийн даваанд аймгийн арсан Төмөн Дэмбэрийг өвдөгшрөөд улсан. Сүүн толдоо машгаж хөмөр одомгийн гүйцэлээ харцагдсан барьснаас Сэдинг аймгийн жавхлансан барилд алдар спорт орны бүх улсын арцаг отгөрөл давж Булган аймгийн бүргэн гайсмын бүх аймгийн эчин Пүрэв дөрж өвдөгшрөөдлөө. Улсын зам жаргал баяр сая 1-ийн даваанд барилдаж явахтан өвдөгний холбоос одоо бэртлийн бас сэдэрсэн учраас сая 2-ийн даваанд гарч барилдсангүй. Овс аймгийн дөргөн сумын бүх аймгийн эчин цог гэрэл бүхийн барилдааны 2-ийн даваанд одоо жаргал баяр заантай таарсан учраас сая шууд авч байна. Алдар спортын хороо 5 ханд хэмжээний бүх улсын харцаг одгөрөл аймгийн эчин Пүрэв дөржөөр 2 даваа төгтөрлөө. Улсын арслан оюун болдоо сумын зам Батсүрэн 2-ийн барилдаан барьсан дөрэгүү жава. За мөн 2-ийн давааны үргэлжил улсын эчин Бадамсүрэнтэй аймгийн эчин Балжин юм. Тусгал аймгийн эчин Балжин юм. Улсын эчин Баасандэржтэй аймгийн эчин Ганзая. Улсын эчин Батчиргалтай аймгийн эчин Отгонбат. Баруун талд Монголд байрсан дутуудлаа. Ярдаж машиглаа улсын арцаг Батөлзийгийн барилдаан. Тусгал аймгийн бүх аймгийн эчин Батсөхтэй барилдаж байгаа зүүн талд их лавхан сугтаа барилдсан. Улсын эчин Хөгжирэнгэртэй аймгийн эчин Саранзолбоо. Улсын эчин Чимэд Ондантай аймгийн эчин Билгүүтэй. Улсын арцаг өрдөөчрийн ган толгойн даваанд аймгийн эчин Батшигтэй бүхэн барилдааны 2-ийн даваанд онолтой арсан баруун талд давхурчлаа. Улсын арцаг Батөлзий давлаа. Улсын эчин аймгийн эчин Батсөх өвдөгшрөөдлөө. Улсын эчин ДАВАА очиртай аймгийн харцаг бүх хоёр онолтой арсан байна. Улсын эчин Сангисүрэн бүхэн барилдааны 2-ийн даваанд аймгийн эчин Инксарвал арсан 2 тодорхой барьсан дөрэгүү явна. Аймгийн эчин Батсөх 2 даваа төгтөөрч явна. Улсын эчин Амарзая бүхэн барилдааны 2-ийн даваанд аймгийн эчин Даштондовтой онолтой арсан гарын урдаар нь таллаа. Аймгийн эчин Даштондов синжигний барьсан сайхан барьсан дөрсөн. Улсын арцаг Бадарч бүхэн барилдааны 2-ийн даваанд аймгийн эчин Загар хоролтой онолтой арсан Загар хорол хөлрөөнөг дохоод босч байна. Мордоо дайрсан давлаа. Төвсгөл аймгийн удаан улсын барилд төвсгөлийн өвчтөн бүхэн дэвчээний бүх аймгийн эчин Батсүр улсын арцаг Батэрднэр 2 давлаа. Төрийг баяр нааданд 3 удаа 6 давж шөвгөрсөн улсын арцаг элбгийн хөө Батсүр 2-ийн даваанд аралтай арцаг Батэрднийг өвдөжрөөд дууллаа. Барай зэрэндээр дайраад мордчихж байна. Улсын арцаг Батэрднэр 2 давлаа. Улсын арцаг Бадарч аймгийн эчин Загар хорол 2-ийн барилдаан барьсан. Улсын эчин Амарзая Дундав аймгийн дэрэн сумын бүх аймгийн эчин Даштондов 2-ийн барилдаан. Даштондов дөрөвнөг синжигний барьсан дөрөд гарын урд дурааныг таллаа дутуудсан. Улсын зам Саранзан болдын барилдаан барьсан дөрэгүү жава. Ховд аймгийн дөрөв аймгийн эчин Дорж Жүгдэртэй 2-ийн даваанд үзүүлсэн барилдаж байна. Улсын арслан Пүрэв давхтай Сүхбаатар аймгийн Төвшин Сэрээсэн Мария Жавхлан төвчөөний бүх аймгийн эчин баяр сайхан онолтой арсан барилдаж байна. Улсын арслан оюун болдотой Ус аймгийн Малчинсан Мария төгс өмнө за Тоочингийн Батсүрэн онолтой арсан. За хөлдөн суугаад Инксарвал дутуулаа. Сангисүрэн дэчний бараг хөлдөн суугаад дутуулж байна. За оюун болдорсонтой барилдаж байгаа сумын зам Батсүрэнгийн хувьд бол энэ том чих эвгүй барилдаантай сумын заануудын нэгдээ шуурхай ерөн дайчин
Улсын авраг батсан өрийн барилдаан зүүн талаараа зулгууд барилцаад авсан барилцтай барилдаа өргөжсөөр явна. Улсын авраг батсан бөхийн барилдаан хоёрын даванд сумын зам бомба иртэ барилдаж байна. Алсэрчин заямандахын даванд аймгийн чин Баатар болттой нолтаарсан барьсан дрэгүү жамна. Төвэнгийн баян гасмэрэт. Монгол улсын зам Батцэргийн Батманг баруун талд Монгол дарагшан дэрэллээ. Алсын зам Батманг суур төргөн бааны аймгийн чин Баттөвшингэр хоёр давлаа. Улсын Арцаг Батарч аймгийн чин Загар хорлоор хоёр давлаа. Улсын Арцаг Батарч аймгийн чин Загар хорлууллаа. Улсын чин Амар заяа аймгийн чин Даштан дууллаа. За тагэмчлээ. Баруун тахиндаа нөхөг үцээж нь ус харцаган тулг. Өвөрхөн аймгийн уян гас Мария тохолсын Арцаг өрөөдрийн гандулаг аймгийн чин Батышгээр хоёр давлаа. Улсын авраг Батцөр сумын зам бомба хоёрын барилдаан бомба зүүн талдан хутгсан. Хутгаад мэгт дуудлаа. Аймгийн гэрсэн таймтай. Аймгийн Арцаг Батбаатар. Аймгийн гэрсэн Ямаатай, аймгийн Арцаг Дэлгэр сайхан. Заагараа. Улсын зам саран болд аймгийн чин дорж өгдөр хоёрын барилдаан барьсан дөрэгүү явна. Улсын авраг Батцөр сумын зам бомба хоёрын барилдаан барьсан дрлаа. Арвайн жолоодсон Мариат бурхан буудаг группийн бүх улсын чин амрацын аймгийн чин Даштан давар хоёр давсан барилдааныг орууллаа. Улсын Арцаг багт сэрэн бөхийн барилдааны хоёрын даванд аймгийн чин Бямдонтой онолтой арсан барьсуулаа салдаа явна. Сан улсын арсан бүрүү давгийн барилдаан санжигдсан барьсан дүрлээ. Сохватар аймгийн төвшин ширээсэн мөрөд аймгийн чин Санжаагийн баяр сайхантай онолтой арсан санжигний барьсан сөрүүжнийг итгэхэд туудсан. За ингийн сэгсэрч бааны баруун талд авирчих үйтэй. Бүрүү давг Арслан. Өмслөө. Улсын арсан бүрүү давг давж Сохватар аймгийн төвшин ширээсэн МБØ-өөс аймгийн чин баяр сайхан өвдөгшрөдлөө. Улсын арсан бүрүү давг аймгийн чин баяр сайхнаар хоёр давж байна. Тахиндаа мхэн гүцэж байна. Сүлдвийн дэвэр спортын орооны бүх улсын чин Батбаатарын ДАВАА аймгийн Арцаг бөхөөрөөр хоёр давлаа. Улсын чин Сангсрын аймгийн чин Энгсар бол хоёрын барилдаан барьсан дөрэгүү юмд дэлгэсний зүүн гар талд барилдалтай барилдсаар явна. Улсын арсан оюун болдо сумын зан Батцэрэн гарын талдаа дамжаад ардна гарлаа. Улсын сумны барьсан дүрсэн. За улсын чин ДАВАА очир даваад өгдөөрлөө аймгийн Арцаг бөхөө ирээр хоёр давсан байна. Улсын арсан бүрүү давгийн даванд аймгийн чин баяр сайхныг өмсч барилдааныг орууллаа. Улсын арсан оюун болтын даванд сумын зам Батцэрэнтэй өчүүзэн барилдаж байгаа. За сая хашлаг тулхаас өмнө авсан хуучин барьсан авч барилдаж байна. Улсын Арцаг багт сэрэн бөхийн барилдааны хоёрын даванд Өвөрхөн аймгийн дарагдсан МБØ аймгийн чин Бямдонтой өчүүзэн барилдаж байгаа. За чимэд ондан чи хоёрын даванд аймгийн чин бэлгүүдтэй онолтаарсан. Улсын чин анар бөхийн барилдааны хоёрын даванд Төв аймгийн Баян Жандмалс Мария Дүнжин гарав дэвчээний бүх аймгийн чин Баяр Цэнгэлгийн коттой онолтаарсан. Барьсан дэрэгүү луга оюун болдарсан гарын талдаа дуур ард нь гарцсан. Алсын шуудгны барьсан дүрцсэн сүрхийл барьсаа туулаад Батцэрэн. За хаалган хашлаг дулчлаа. Улсын чин Сэрик бүхэн барилдааны хоёрын даванд аймгийн чин Ундралтай онолтаарсан хоёр бүхэн барилдаа барьсан дэрэгүү луга
Хан улсын эчин гамбалтын баасан дөрчийн барилдаан 2-ын даванд аймгийн эчин ганц ятан олтаарсан. Сухбаатар аймгийн асгалсан мөрөд өхөнчлөө төрөлдааны олон улсын хэмжээний мастер улсын эчин баяр сайхны Батчаргал 2 давлаа. Баруун суугдсан барь стадионда өөрийнхөө зөнсөн барьсан төрс харагданда эндээс ч одоо бэр гаргаал мушигнда татлаа амшиглаа дутуудлаа. Улсын өсгөлөр нэчин Батчаргалда 2-ын даванд Болгон аймгийн 3 булгсан Ариа аймгийн эчин бэлэг зэрэглэн алтаарч барилдаж байгаа. Баруун талд нь хутгалаа, Монгол хутгалаа да. Баян аймгийн улаан улсын Ариат сүлдвийн нэмэр спорт орооны бүх улсын эчин сэрик тавлаа. Улсын эчин сэрик тавж байгаа. Улсын эчин Батамсрын хөвсгөл аймгийн бүрэн дэгтсэн мөрөд аймгийн эчин Балжины 2-ын барилдаа сэнжигний барилдатай талбай болж байна. Улсын арсан оюун болдог сумын зам Батсарнгээр 2 давжээ. Улсын эчин Жимэдэр 2-ын даванд аймгийн нэмхнэч оюун Баатрын мөн көрдөнтэй нь олтаарсан дэлгэсний баруун гар талд барилдалтай барилдаан үргэлжилсээр явна. Улсын эчин Ганжид Завхан аймгийн тосон сэнгэлсэн мөрөд алдар спорт орооны бүх аймгийн эчин Амар санаатай нь олтаарсан сэрүү байдлаас барилдаа үргэлжилж байна. Чимэд бандан эчин барилдаа элэг усны барьсан дөрчээ. Дорнод аймгийн Баян улсын Мариат Жинко группийн бүх аймгийн эчин мөнгө чиргалын бэлгүүтэйтэй нь олтаарсан. Улсын арсан оюун болдог сумын зам Батсарн 2-ын даванд өвдөгшрөө дулж байгаа барилдааны харууллаа. Улсын эчин хөгчрөнгөр хонгор суугны ирсэн гарын талдаа тэрчт нөвдөглүүлж байна. Баруун талд нь Архан аймгийн хайрханс Мариат бөхөдөх төвжээний бүх аймгийн нэмхэн эчин оюун Баатрын мөн көрдөн улсын эчин Чимэд дөрчөөр 2 давлаа. алдар спорт орооны бүх аймгийн эчин оюун Баатрын мөн көрдөн улсын эчин Чимэд дөржөөр 2 давж байна. За улсын эчин хөгчрөнгөр аймгийн эчин Саран золбоогоор 2 давжээ. За 2-ын давааны үргэлжилд аймгийн арсан Ариун мөрөнтэй аймгийн харьцаг Эрхэм Баяр, аймгийн арсан Бямбадаржтай аймгийн харьцаг Инкватор, аймгийн арсан Гантамартай аймгийн харьцаг Мандах, аймгийн арсан Батсангалтай аймгийн харьцаг Хатан Зоригт, аймгийн арсан Зоригт Баатартай аймгийн харьцаг Мегмаржав, аймгийн арсан Батамгалантай аймгийн харьцаг Антулга, аймгийн арсан Шин Зоригтай аймгийн харьцаг Цэндэрчэр, аймгийн арслан Өсхбаатартай аймгийн харьцаг Тогоогийн Батсайхан, аймгийн арслан Ядамсүрэнтэй аймгийн харьцаг Инг Чулуун, аймгийн арслан Уртбаяртай аймгийн харьцаг Жаргал сайхан. Монголын үндэсний бөхийн холбооны албан ёсны түнш хүнсний манлай үйлдвэр Арвайн үндэс. Монголын үндэсний бөхийн холбооны албан ёсны түнш хүнсний манлай үйлдвэр Арвайн үндэс. Улсын өсгөлөр нэчин Бачилуун аймгийн нэчин бэлэг зэрэг 2-ын барилдаан зүүн талаар онцлогоо барилцаа давлаа. Бачилуун нэчин давхар шуудагны барьсан төрлөө. Улсын нэчин Чимэд бандан аймгийн нэчин бэлгүүтэй 2-ын барилдаан сэнжигний барьсан дөрсөн Чимэд бандан нэчин сэнжигний барьсан сонгодох дахин ихүүдийг усмөлийн даамга хийдэг бөхөө. Улсын нэчин Сангсрын аймгийн нэчин Энгсэр бол 2-ын барилдаан одоо зүүн талаар онцлогоо шуудагдсан барьсан төрлөө. Сангсрын нэчин бол өөрөө шуудагны барьсан асмэлийн тамиртай барьтай гол төлөв ерөн шуудагдсан сугдсан барьснаас одоо барилдаг юм бөхөө. Улсын эчин ан хоёрын бүхэн барилдааны 2-ын нэчин Ям сайхантай нолтаарс 2 бүхэн барилдаан сэрүү байдлаас барилдаа үргэлжилсээр явна. Улсын эчин Ганжид бүхэн барилдааны 2-ын даванд алдар спорт орооны бүх аймгийн нэчин мөнгө цэнгэлийн амар санаатай нолтаарсан элэг усны барьсан төрлөө. Бачилуун нэчин одоо харин зүүн талаар онцлогоод шуудагны барьсан төрч барилдах гэж байна.
Улсын эчин бадамсрын бөхийн барилдааны 2-ын даван Төвсгөл аймгийн мөрөн догтгсон бүх аймгийн эчин Балчин нямтай 2-ын даван хүчит барилдаж байгаа. 2 бүхээр садарлаа. Бачлуун эчин аймгийн эчин бидэг жаргал 2-ын барилдаа марсүр тавилдсан сангсрын эчин зүүн талаар анзуулгад баруун талаар анзуулгад Арвайн эсний түнш хүнсний манлай үйлдвэр Арвайн үндэс. Монголын үндэсний бөхийн холбооны Арвайн эсний түнш хүнсний манлай үйлдвэр Арвайн үндэс. Улсын өсгөлөрн эчин Бачлуун аймгийн эчин бидэг жаргал 2-ын барилдаа одоо зүүн талаар анзуулгаж барилдахаар боллоо. Бадамсрын эчин аймгийн эчин Балчин 2-ын барилдаа марсад орсон баасан дөржин эчин сугтаа бариад орсон да. аймгийн ирсэн цэсүрэнтэй аймгийн харцаг давг дөрж. Заагаар аймгийн матай аймгийн харцаг дэлгэр сайхан. Улсын эчин баасан дөрж бүхэн барилдааны 2-ын даванд аймгийн эчин ганц ятан олтаарс 2 бүхэн барилдаа марсад орлоо. За аймгийн хурц орсон Баттавшин бүхэн барилдааны 2-ын даванд аймгийн харцаг сосор урамтай олтаарсан. аймгийн гэрсэн балдэр жамсын 50 баян хонгор аймгийн ирэх аймгийн харцаг Баттаваатартай олтаарсан. 2 бүхэн барилдаа эдэг үсний барьсан дөржтэй. Монгол улсын Арслан султангуудад хүндэтгэл үзүүлэх Арвайн үндэс компанийн нэрэмжит Улс аймгийн алдар султаачид 256 бөхийн барилдааны 2-ын даваа үргэлжилсээр байна. Сангсрын давхар шуудгийн өрсөн мөргөж дайраад мөхийн гүцэл. Өвөрөн аймгийн дарагцсан мөрөд их Монголын өвчтөн бүхэн дэвчээний улсын эчин сангсрын давж аймгийн эчин ингэсэр боловдөг широдлоо. Улсын эчин Бадамсрын аймгийн эчин Балчин 2-ын барилдаа марсадарлаа. За согсон мөрсөн сонтрол суйллаа давлаа. Зүүн согдож яваад. Ховд аймгийн буянц мөрөд алдар спортын хорооны бүх аймгийн харцаг сосор ором. Ховд аймгийн буянц мэрият. Аймгийн хурцарсан Баттавшингэр 2 давлаа. аймгийн харцаг сосор ором аймгийн хурцарсан Баттавшингэр 2 давлаа. За өчигдөр Монгол өхөн өргөнд болсон улсын эчин дүүгөр мөнгө тогтох нэрэмжит аймаг зэргийн золтой бөхчүүдийн барилдааны шөвгөн дээр төлсөн 4 бүхийн 3 үнцэндээ 2-ын даваанд унчихлаа. Төвөн дэмбэр 1-ийн даваанд унсан, Хөрөвдөр сая 1-ийн даваанд унсан, Баттавшин бас сая 2-ын даваанд унлаа. Бачлуун ч 2 ч удаа мушгаал дутуудлаа да. Барьцуул үндсэндээ хэвээр байсан. За барьцадралаа. За улсын эчин Бадамсрын давж байна. Савхан аймгийн алдар хаалсан мөрөд улсын эчин Бадамсрын аймгийн эчин Балчин 2 давлаа. Улсын өсгөлөрн эчин Бачлуун аймгийн эчин бидэг жаргал 2-ын барилдаа удааширч одоо зүүн талаар анзуулгаж барилдахаар боллоо. Танаа талд нь улсын өсгөлөрн эчин улсын эчин сэрэн догтохын барилдаа баруун талаар анзуулгад ань шууд өгний барьсан дөрчээ. Аймгийн харцаг сэнгэд орчтой бүхэн барилдааны 2-ын даваанд олтаарсан. Улсын эчин маасан дорж аймгийн эчин ганц заяа 2-ын барилдаа эдэг үсний барилдаа барилдаа өргөжсөөр юм.
аймгийн арсан тайван бөхийн барилдааны 2-ын даванд аймгийн харьцаг Батбаатартай нолтой харсан. Цаан соронзон болцааны барилдаан байна. Өргөлөө тойруулал уралсан сүвний барьсан дөрцөн барилдааны явцад. За гарын гадуур нь уургалаад өөрийнхөө хилэг үсийг давхартан бариад авсан байна. Аймгийн чинь дорж өгдөр. Саавар данжа дардна гараад ашаа төрсөн давлаа. Голтангийн эрдэнэс мөрөдөн тайшир дэвчээ хэлчин спорт орооны бүх Монгол улсын зам баталгын соронзон болдовж аймгийн чин дорж өгдөр өвдөг ширэдлоо. Дорнод аймгийн цагаан болсон ариат. Дорнод нийтээ чхүүлчилгэн бааны бүх аймгийн арсан ариун мөрөнд давж аймгийн харьцаг эрхэн баяр өвдөг ширэдлоо. Самарсана мордоо дарагшин суулгачлаа. Аргагүй бас часархаж байна. Завхан аймгийн тосон цэнгэлсэн Мариа талдар спорт орооны бүх аймгийн чин амарсана улсын чин ганжидаар 2 давлаа. Шуудагдсан барьсан сүүн талдаа мордоо давсан. Аймгийн арсан зоригт Батар бүхэн барилдааны 2-ын даванд аймгийн харьцаг алгагийн мегмар жавтай нолтой арчаа. Зоригт Батар аймгийн зан жавхлантай нолтой арсан юм байна. За шуудагдсан мөрсөн голлоо түрээд хөөсөн дагуулад хөмөрлөө давлаа. Сан төвөнгийн баян чандмалс мөрөд үнжин гараа бүхэн дэвчээний бүх аймгийн чин баяр цэнгэлийн инкват улсын чин анараар 2 давлаа. За өнөөдөр анар начин гөлөр нэгтэйгээр барилдана гэж олон том тааварлж байсан ч одоо аймгийн чин инкватад өвдөг ширэдлоо. Төвөнгийн баян чандмалс мөрөд аймгийн чин инкват лавраг дээр сэргуулыг одоо бас төгсөж гарсан бөхчүүдийн нэг. Сүүлийн шавлаараа дайршраа зүүлийн авсан дахмаар нь хамаатай ирсэн. Өсгөө атарсан гэмэрэлтэн аймгийн харьцаг бат сайхныг сүүлийн авч түрээд хажлагд болсон. Улсын чин зэрэмдэх аймгийн харьцаг сэнгөдөрж 2-ын барилтаа баруун талаар анзуулгад аншуудагны барьсан дөрлөө. Сүүлийн авцсан байсархан дэритэд мхэн гүцэж байна. Аймгийн арсан өсгөө атар давж аймгийн харьцаг бат сайхан өвдөг ширэдлоо. Улсын өсгөрн чин бачдон аймгийн чин бидэг жаргал 2-ын барилтаа бидэг жаргал аралтай барилдааны чин тайвсыг сайн барьдаж байна. Савый тэнгийн нас чадсан нэг сургуулийн одоо үеийн бөхчүүд бас нэлээ сайхан хүч авсан барилдааныг гаргаж байна. Дорног аймгийн аргисан Мариа аймгийн Арслан Сухбаатар аймгийн Мөнханс мөрөдөх улсын чин Болдбаатарын бачиргал давж аймгийн чин Отхон бат өвдөг ширэдлоо. За аймгийн арсан Ямаан даванд аймгийн харьцаг дээр сайхантай нолтой арсан 2 бүхэн барилдаан барьсур тавилдсан. За улсын чин Батчиргал даваа төгдөөрөө өсөж байна. За аймгийн басан урт үеийн барилдаан сэдвэлсэн дөрөд өнгөрсөн улсын чин бачдон аймгийн чин бидэг жаргал 2-ын барилдаан Улган аймгийн хурдан болгосон мөрөдөх аймгийн чин бидэг жаргал аралтай барилдааны чин тавас их сайн барилдаж байна.
Зүүн талдаа давуулаа бариад авлаа. Аймгийн орсон тулгын барилдаан байна. Зүүн талаараа дөрвөн за зөвхөн навж архан дэрлээ. Дахимаар навч гар холбоо дэрлээд Ховд аймгийн дэрвсэн мөрөд сэвсгчний 32 дугаар ангийн бүх аймгийн орсон баль дээр жамсын 50 давлаа. Аранга аймгийн батсан гэлсэн мөрөд аймгийн орсон зоригт Батар аймгийн арцаг мегмар чаваар давлаа. Сэрэн дэгтхна чин арднагаараа дөрөв хөлөөлсөн байна. Аймгийн арцаг сэнг дөрөвчтэй барилдаж байгаа. Тойр удаадан шууд университет татсан. За татаад өвдөглүүллээ. Улсын эчин дэвтэржийн тавж аймгийн арцаг сэнг дөрж өвдөг широодлоо. Цэсэрэн орсон шууд өгсөн барьсанаас зүүн талдаа мордоо дарагшин зулцчих байна. Аймгийн орсон цэсэрэн 2 давлаа. Төвэнгийн баян сумын бүх аймгийн арцаг давг дөрж өвдөг широодлоо. Баруун аймгийн аймгийн сумын бүх аймгийн орсон Бэмэдорч Баянгор аймгийн бүх аймгийн арцаг инкватортой 2-ын даванд нолтаарсан баруудын давлаа аргашан дэрлээ. Аяста сол зогсч байгаа алдаж байна. Аймгийн орсон Бэмэдорч аймгийн арцаг инкватороор 2 давлаа. Улсын өсөдөрн чин Бачлон аймгийн чин бэлэг жиргэл 2-ын барилдаан нэлээд удаа ширсэн барьс төр төрөлдсөн. Улсын арцаг регистрингийн барилдаа одоо зүүн талаар амжилт зорилтгаар боллоо. За аймгийн орсон цэсэрэн даваа төгдөр явуулж байна. За 2-ын давааны төгсгөлд аймгийн орсон ямар Өмнө аймгийн ноён сүм Мариат хэлчин спорт орооны бүх аймгийн орсон Эрдэнэбатын Яма давлаа. аймгийн зан Жахулан аймгийн орсон Батар Шихтай аймгийн зан Төрөвөлт аймгийн орсон Бүрөөгөрдтэй аймгийн зан Уртнасан аймгийн орсон Сандаг дөржтэй аймгийн зан Бадрах аймгийн орсон Эрдэнэ Чулуунтай аймгийн зан Ангичиргал аймгийн орсон Мөнх хоёртай аймгийн зан Болдбаатар аймгийн орсон Эрдэнэ сайхантай аймгийн зан Инкамглан аймгийн орсон Уугандаваатай аймгийн зан Даваа сүрэн налтаарсан байна. Баруун аймгийн болгон сумын бүх аймгийн орсон шин зэрэг бүх юм барилдааны 2-ын даванд аймгийн арцаг Сэнд өчөртэй налтаарсан 2 хөр садарлаа. Аранга аймгийн орсон Мөнх Эрдэнэ аймгийн арцаг Абарцдын Утганбаатартай барилдаж 2 бүх хото баруун талаар зодгож барилдах гэж байна. Өвөрхөн аймгийн орсон Ядамсрын бүх юм барилдааны 2-ын даванд аймгийн арцаг Ингчлуунтай налтаарчаа. Улсын өсөдөрн чин Бачлон аймгийн чин бэлэг жиргэл 2-ын барилдаан бол их л удаа ширч байна. Нэлээд ч сүчих гусан барилдаан болж байгаа шиг байна. Аймгийн орсон Ядамсрын аймгийн арцаг Ингчлуун 2-ын барилдаа одоо зүүн талаар онцлогож шууд өгний барьсан дурч барилдахаар боллоо. Аймгийн орсон Мустаа бүх юм барилдааны 2-ын даван чиглэл компани бүх аймгийн арцаг Бутагийн бат сайхантай нолтаарсан хоёулаа адилхан сэнгэр зодог сэнгэр шуудагтай барилдаж байгаа. Аймгийн хурц орсон Хууган баяр бүх юм барилдааны 2-ын даванд Булган аймгийн хишиг өндөрсөн мөрөд аймгийн арцаг төвшин төгсдөө нолтаарсан согондон сэжээ төрөд байрлаа давлаа. Булган аймгийн 3 болгосон мөрөд аймгийн чин бэлэг жиргэл улсын өсөдөрн чин Батчлуунаар 2 давлаа. Өвөрхөн аймгийн баян өндөрсөн мөрөд их Монголын өвчтөн мөхийн дэвжээний аймгийн орсон Дөрбатын Ядамсрын давж аймгийн арцаг Ингчлуун онлаа. Мөнх Эрдэнэс баруун талд хавирлаа. Аранга аймгийн хашаалсан Мариат хөхөлөх дэвжээ Рокранд компани бүх аймгийн орсон Балжинэмийн Мөнх Эрдэнэ аймгийн арцаг Утганбаатараар 2 давлаа. Батчлуунаар 2 даваа төгтөрлөө. Аймгийн орсон шин зэрэгэн даванд аймгийн арцаг Сэнд өчөртэй нолтаарсан 2 хүн барилдаа одоо баруун талаар онцлоглоо. Аймгийн орсон Урт хоёр аймгийн арцаг Бүрөөгөрөгчагийн Жаргал сайхантай 2-ын даванд үзүүлсэн барилдаж байгаа. аймгийн орсон Батар Шихтай аймгийн зан Төрөвөлт аймгийн орсон Бүрөөгөрдтэй аймгийн зан Уртнасан аймгийн орсон Сандаг дөржтэй аймгийн зан Бадрах аймгийн орсон Эрдэнэ Чулуунтай аймгийн зан Ангичиргал аймгийн орсон Мөнх хоёртай аймгийн зан Болдбаатар Баянгор аймгийн орсон Батамгалангийн барилдаан сэжлэгсэн дор өнгөрлөө. аймгийн орсон Уугандаваатай аймгийн зан Даваа сүрэн аймгийн орсон Батамгалан аймгийн арцаг ган тулгтай нолтаарсан юм байна. аймгийн орсон Баянмөн аймгийн орсон Бат хоёртай аймгийн орсон Сумьяват аймгийн орсон Сүрэн Жовтай Цэргийн орсон Жамбал дөрж
аймгийн Арслан Ганбаттай, аймгийн Арслан Өсгөөер, аймгийн Арслан Ганбаатартай, аймгийн Арслан Мөнхбаатар, аймгийн Арслан Хөдрөөлөгтэй, аймгийн Арслан Сан Баянгар аймгийн Арслан Батамгалан аймгийн Арцаг гадуудрахын гандолго 2-ын барилдаан Хурцарсан Ууган баяр аймгийн Арцаг төвшин төгс 2-ын барилдаан баруун талаар зулгоо барилцаад авсан. За барьдаж мушка төрөөсөн дагуулад хөмөрлөө. За барилдааны захтар бол гоё хөмөрлөө зүүн талдаа дагуулад хөмөрчлөө. Болгон аймгийн хишиг өндөрсөн мөрөдөх аймгийн Арцаг төвшин төгс тавж аймгийн Хурцарсан Ууган баяр төгшрөөдлөө. За тойролтод дутуу тавилаа аймгийн Арслан Мустафа заанд хонгодод ирчлээ. Захмын үндэс Мария Тухаймгийн Арслан урт хоёр аймгийн Арцаг жаргал сайхнаар хоёрдуулаа. Баянгүлгийн аймгийн ногоон урсан Мария Төлгий хүчит дэвжээний өөх аймгийн Арцаг Бэбит аймгийн Арслан оргил болдоор хоёрдуулжээ. За аймгийн чинь ням сайхан давсан байна. Болгон аймгийн ишиг өндөрсөн Мария Тухаймгийн Арцаг төвшин төгс аймгийн Хурцарсан Ууган баяраар хоёр давсан байна. За наа тавираад цөмөрсөн хөлийн соёлоо гаргаад ирсэн дамжууллаад гарцсан байна. Үдсэн хөл дээр нь сүлжээл мордоо явсан бүрүүгэрд арднагараа далсан шууд. Бүрүүгэр дарсан дамжууллаад гарцсан. Уртмасан хөмөрлөө. За дахин хамтраа явсан. Соёлоо Ховд аймгийн үеийнсэн нэрэт МБØ транс компани бөх аймгийн Замбаатрын уртмасан аймгийн Арслан бүрүүгэрээр хоёр давлаа. Бүрүүгээр дарсан ер нь бас ойрын үед бас мэдээлэл унаад байгаа нэг бэлтгэл одоо жоохон цөмрөөд байдаг. Уулын ч одоо ингэж бариад байдаг бол бөхтөө. Ховд аймгийн үеийнсэн нэрэт аймгийн Замбаатрын уртмасан гэвэл үнэхээр одоо сайн бариад байгаа аймгийн сан. Хөдөөмтгөөс ирж одоо нийслэл Улаанбаатар хот бүхийн бэлтгэл сургуультай игээд өнгөрсөн жил аймгийнхан баяр наадамд үзүүлсэн. Энэ өвөл хаврын барилдааны бол ер нь тогтмол сайн бариад байгаа бөхөө. За сая ч одоо ер нь бүрүүгээр дэж ер нь унж гүйцсэн газар л бараг давлаа та. За манай шууд нэвтрүүлгийн найруулагч одоо удаашруулсан байдлаас харуулах байх хоёр бүхийн барилдааныг. Аймгийн Арслан Эрдэнэ сайхан бүхийн барилдааны 2-ын даваанд Сод Монгол группийн бүх аймгийн зан инкем гомтой нолдаарсан давуулаа гуйдлаа. За гуйдсан гобор урагшаан татаад дэлгэр нэвтүүлчих байна. Гуйдаа бол орсонгүй. Баянгүлгийн аймгийн дэлгэр үнсэн мөрөө зэвсэгдчний тэг 13 дугаар анги өлгийн хүчтэн бүхийн дэвжээний бүх аймгийн Арслан Нурлааны Мустаф тавлаа. Аймгийн Арцаг удаагийн бат сайхан өвдөгшрөөдлөө. Монголын үндэсний бүхийн холбооны албан ёсны түнш хүнсний манлай үйлдвэр Арвайн үндэс. Монголын үндэсний бүхийн холбооны албан ёсны түнш хүнсний манлай үйлдвэр Арвайн үндэс. Монголын үндэсний бүхийн холбооны албан ёсны түнш хүнсний манлай үйлдвэр Арвайн үндэс. Монголын үндэсний бүхийн холбооны албан ёсны түнш хүнсний манлай үйлдвэр Арвайн үндэс. За Баянгар аймгийн Арслан Батсанглийн барилдаа одоо баруун талаар зулглоо. Чимэд ундан чин аймгийн чин билгүүтэй 2-ын барилдаа шууд университет барилдаа өргөжж байгаа. Баянгар аймгийн Арслан Батсангл бүхийн барилдааны 2-ын даваан Төвсгөл аймгийн Тариаланс Мариата шижиргов компани бүх аймгийн Арцаг явсан долмын хатан зөрөгтөд онол таарсан баруун талаар зулгоо шууд университет өрчээ. Аймгийн Арслан Аширдэн бүхийн барилдааны 2-ын даваанд аймгийн Арслан эрхэм жиргалтай онол таарсан. Сандаг даржарсан гэмрэлт элиг усны барьсан дөрчээ. Сандаг даржарсан аймгийн зам Бадархтаа онол таарсан. Оюулан элиг усны барьсан дөрлөө.
За зөв хөлтөн бас нэг өргөж гаргаж ирэх гээд буцаага дамжиж байна аймгийн Тахимда түрээ дайрсан аргашан суулгачлаа. Сүхбаатар аймгийн онгонс Мария Төхөө аймгийн орос нямдаржийн өсгөө ирдавлаа. За Сүхбаатар аймгийн онгонс Мариат аймгийн оросын Ганбатар 2 давчван аймгийн оросын өсгөө хөнгөн дахимдаж дайрдавлаа. За пүрүүгээр дарсан суйлж бараг хөөгүүд ард нь гарсан юм байна аймгийн зан уртносонгийн. За бүрэндэсэн тоороод уралсан шуудганы барьсан дөрсөн. За буцааж эргэсэн юм эргээд сайхан барьсан дөрсөн. Мөн араар нь шаад морцсон. Уртнусан бол энэ дээр сайн тогтсон. Сурж дахимдаа давсан. за суулдаж хөндөрсөн Гэнтэнгийн Бачрээсэн Мариат Хилчин спортороо Альпа моторос компани бөх аймгийн зам бадрах аймгийн оросын сандаг дөрчөр 2 давлаа. Бяртай өвчтэй арсангаар 2 давлаа. сандаг дөржөр 2 давлаа. Сэргийн оросын Жамбалдарж бүх хэмбэрэлтэн 2 даваад аймгийн оросын Сүрэн жавтаа нолтаарс 2 хэмбэрэлтэн барьсан төрэгүү жавна. За аймгийн оросын Сэдэн дөржимэн хоёр аймгийн зам Баасан дөржим Болдбаатартай нолтаарсан. Атер сааталд Өврөнг аймгийн зүүн баян улаанс Мариа талдар спортын хороо Апо компани Ориод Академийн бүх аймгийн оросын баян зулын Сэдэн содном аймгийн оросын Хөдөр булгаар 2 давлаа. За аймгийн орсон Сэдэн содном аймгийн орсон Хөдөр булгаар 2 даваад өгд төрж юм. Баянгар аймгийн оросын Батсангал аймгийн арс хатан зэрэг 2 барилдаан барьсадарлаа. Өврөнг аймгийн оросын Наранбаатар Авд аймгийн оросын Баян мөнгөтэй онолтаарсан. Сэргийн оросын Жамбалдарж аймгийн оросын Сүрэнжив 2 барилдаан барьсуулаасалцаар луга. Сан хотгаа дарагшан суулгачж байна. За Баянгар аймгийн богдсон Мариат аймгийн орсон Батар ших Баянгар аймгийн богдсон Мариат хос богд компани Хилчин спорт орооны бүх аймгийн оросын Батсүрийн Батар ших тавлаа. аймгийн оросын Аширгэн аймгийн оросын Эрхэм жиргэл 2 барилдаан барьсан дөрэгүү жавна. Сэргийн оросын Жамбалдарж аймгийн оросын Сүрэнжив 2 барилдаан дэлгэсний баруун гарталд байрлалтай өрөөс харагдана. За аймгийн оросын Мөнх 2 аймгийн зам Болдбаатар 2 барилдаан давснуур галын богсууд хоорондоо онолтаарсан байна. Эрдэнэ шим компани бүх аймгийн оросын Баян Мөнх аймгийн оросын Наранбаатартай 2 даванд жүзэн барилдаж 2 бүх тал байгуулж байна. МБØ-өөс компани бүх аймгийн оросын Эрдэнэ сайхан энэ даванд аймгийн зан Инкэмглэнтэй онолтаарсан. За согтаад морцсон аймгийн оросын Ганбаатар аймгийн оросын Мөнхбаатар нар 2 даванд онолтаарсан 2 ихтэй Арслан оронд онолтаарчаа. Орсон аймгийн оросын Мөнхбаатар 2 сугаар сайхан барьсан төрчтэй тавирал бариад орсон. За 2 бас Бяртай Арслан энэ даваа таарч өрөлдөж байгаа юм байна да. Баянгар аймгийн оросын Батсангал аймгийн арцаг хатан зэрэг 2 барилдаа одоо шуудганы барьсан үрж өрөлдөхөр боллоо. За чимэд ванданачин аймгийн чин билгүүтэй 2 барилдаан бол нэлээд удаа ширчваа. Гараан талдан гар ургасан барьсан хөмөрөө дууран гарын таталт өмрөөс учраас бол тохиолдоод өвдгөлч байна. За бүхэн аймгийн их улс Мариа талдар спортын орооны бүх улсын чин чимэд бандан давж аймгийн чин билгүүтэй өвдгөжрөөдлөө. Овс аймгийн дэс Мариа бүхэн овсноор голын бүх аймгийн оросын Жамсрангийн Ням Маритан давж аймгийн харц өвдгөжрөөдлөө.
Улс аймгийн дэс Мариат сүлдвийн дэврэ спортын ороо бүхийн улс нургал имбөх аймгийн арсан мөнх хоёр давж аймгийн зан Болдбаатарунда Сэлэнг аймгийн мандалс Мариат Батбулаас компани аймгийн зан ингэчрэл давлаа. аймгийн арсан эрдэнэ чулуунаар хоёр давж Аймгийн зан ингэчрэл аймгийн арсан эрдэнэ чулуунаар хоёр давлаа. За Монгол өхийн өргөний хүндэтгэлийн хойморт эдүүгээ улсын алдар султай бөхчүүдийн хамгийн өндөр настай 1963 оны улсын баяр наадмын үзүүлэх Арвайн аймгийн Ашиад Мариат Монгол төрийн баяр наадамд 17 удаа шивгэрсэн Монгол улсын гавьяачин улсын арсан улан баярын мижид орж өрөлдсөн ирсэн байна. 1932 онд төрсөн эдүүгээ 88 насны сүүлд тохиолжва. Улсын алдар султай бөхчүүдийн хамгийн ахмад өхөн улсын арсан мижид орж байгаа. За 1983 насны сүүлд тохиолжва. Төв аймгийн Баян Бараадсан Мариат Монгол улсын гавьяа дасгалжуулагч улсын арсан ардын багш Ловсон жимдийн сосроор марсан өрөлдсөн ирсэн байна. Эдүүгээ одоо 83 насны сүүлд тохиолжва бөхөө. их хэмжээгээр арслан гэмэх аймгийн арсан хашир эднэр хоёр давж байна. Төв аймгийн алтан булгсан Мариат Хотгодаа мангой утгадаа утгасан бол их Төв аймгийн алтан булгсан Мариат Дүнжин гар бүхэн дэвчээний бүх аймгийн арсан боруудэржийн эрхэм жаргал аймгийн арсан хашир эднэр гурав давсан барилдааныг харууллаа. Биеэр жижиг шосыг сайхан зоримогдаа эчин эрэмгийн барилдаантай бөхөө. Баянгар аймгийн арсан батсан гэл аймгийн арцаг хатан зэрэг хоёрын барилдаан барьсадарлаа. За Улсын аймгийн арсан Мөнхбаатар болгоны Ганбаатараас хоёрын барилдаан хоёулаа их барьтаа хоёр арсланда. За Монгол улсын арсан цолны хүндэтгэлийн барилдааны тохиолдуулан 1971 онд ардын явцлын 50 жилийн он баяр наадмаар Монгол улсын арсан цол өртсөн Монгол улсын аж үйлдвэрийн гавьяат ажилтан Жамбалын хайдавгаад эрүүлэн канц чиргал сайн сайхан бүхнийг өссөн өрөө их цэцэг олон улсын сургуулийн бие тамирын багш отхон жиргалаас угмжлэгээ өргөж байна. За Арвайн аймгийн бүрдүүлсэн Мариат Апу компани их Монголын өвчтөн дэвчээний аймгийн зан ДАВАА сүрэн давлаа. аймгийн арсан Баян аймгийн арсан Наранбаатар хоёрын барилдаа элиг үлсний барьсан дөрсөн. Арвайн аймгийн сансан Мариат аймгийн арсан Жаалагийн Наранбаатар зэнгэр дудаг зэнгэр шуудагтай барилдаж байна. Алдар тух мэйтэн аюулсангийн одоо холын удмын юм бөхөө. Ууланч одоо сайхан аралтай ажицтай Арслан. Баян арсан элиг үлсний барьсан дөрсөндөө Баян улс тун их барилдаан чиг хоёр талдаа хэвгүүд шаата микс сүрхий дагуулж хариулдаг юм бөхөө. аймгийн арсан Сэрэн аймгийн арсан Сүрэнжив хоёрын барилдаан Сэргийн арсан Жамбалдарж аймгийн арсан Сүрэнжив хоёрын барилдаан тал байгуулж байна. Баян аймгийн арсан Батсан гэл аймгийн арцаг хатан зэрэг хоёрын барилдаа одоо шуудагдсан барьсан дүрлээ. Хоёр арслангийн барилдаа одоо зүүн талаар онцлог шуудагдсан барьсан дүрж барилд гарваллаа.
Өврөнг аймгийн арсан Наранбаатар аймгийн арсан Баянмөнх хоёрын барилдаан барьцадарсан. За Цэргийн арсан Жамбалдорч аймгийн арсан Сүрэнжив хоёрын барилдаан элиг усанжигний барьсан дөрсөндөө Наранбаатар арсан эндээс одоо часаргаж бярдаж ус магадгүй баруун талаар золгосон. Баянгор аймгийн арсан Батсангил аймгийн арсан Хатан зэрэгт хоёрын барилдаан барьцадарлаа. За талд нь Баянмөнх арсан Наранбаатар арслангууд зүүн талаар золгосон байдалтай ямар ч бөхийн хөлбөр хийсэнгүй барьцадарлаа. Цэргийн арсан Жамбалдорж аймгийн арсан Сүрэнжив хоёрын барилдаан Сэнжигний барьсан дөрч барилд гарвалж байна. За Говьсомбор аймгийн арсан Мөнхбаатар аймгийн арсан Ганбаатар хоёрын барилдаан зүүн талаар золгож дан шуудгны барьсан дөрлөө. За чадсныхаа давуу талыг бол сайхан ашиглаж барилдлаа. Шуудагдсан барьсан шахадтаа давж байна. Өврөнг аймгийн сансан мөрөд хэлчин спортороо их Монголын өвчтөн бүхэн дэвчээ нөх. Аймгийн арсан Жаадагийн Наранбаатар давлаа. Аймгийн арсан Баянмөнх өвдөг широтсон. За байрлал сайхан тусгашиж Баянгор аймгийн арсан Батсангилийн барилдаан байна. Шуудгны барьсан дөрсөн давхар шуудгны барьсан дөрсөн мордох гээд дуудсан. Мөнхбаатараас баруун талд хотгоод дуудлаа. За бөхийн барилдааны 3-ын даваанд улсын авраг батсаар улсын өсөлн оюун болд улсын өслөн бүрүү даваг улсын зам Батмөнх улсын зам Соронзон болд нарыг ирж барилдан хөнгөлж хойгөрч байна. Энд барилдаж байгаа аймгийн арсан Ганбаатар барилдааны 2-ын нөө шавтар. аймгийн арсан Мөнхбаатар хоёрын барилдаан Ганбаатараас мордоо төрлөө. За Мөнхбаатар буцаагаад баруун талд сугдаа бариад авсан хутгалаа. Хутгаж яваад өөрөөс унчих шивдэ утгаамлтраад дорн оржунлаа. Булган аймгийн сайхансан бариад булган ханд дэвчээний аймгийн арсан Гамбургийн Ганбаатар давж аймгийн арслан Мөнхбаатар өвдөг широодлоо. Монголын үндэсний бөхийн холбооны албан ёсны түнш хүнсний манлай үйлдвэр Арвайн үндэс. Монголын үндэсний бөхийн холбооны албан ёсны түнш хүнсний манлай үйлдвэр Арвайн үндэс. Хүрээ мэрэлсэн мөрөд их богд дэвчээний бүх Цэргийн арсан Жамбалдорж аймгийн арсан Сүрэнживаар хоёр давлаа. Баруун талдаа сугдсан барьсан сайн ээлжмшгээ давлаа. Өдөглөөлч байна. Анхаараарай хүндэт үзэгчтэй хүндэччдээ. Одоо Монгол улсын хүнсний манлай үйлдвэр Арвайн үндэс компанийн нэрэмжит Арслан цолонд хүндэтгэл үзүүлэх ёслолын барилдааныг тохиолдуулан хүнсний манлай үйлдвэр Арвайн үндэс компани хамт олон Монгол улсын Арслан цолондны барилдаанд хүрэлцэн ирсэн улсын Арслан цолондгуудаа хүндэтгэл үзүүлж гарын бэлэг дуулахад бэлэн болж байна. Цэргийн арсан Жамбалдорж аймгийн арсан Сүрэнживаар хоёр давсан барилдааныг харууллаа. Таан Баянгор аймгийн арсан Батсангилийн барилдаан ингэж бол хавирч хойдоо зүүн талд амшиглаа. Говьсгол аймгийн Тариатан аймгийн арсан Хатан зэрэгтээ хоёрын даван тужуул зам барилдаж байна. Энэ хоёр бүхэн барилдаанаар хоёрын даваандралн. За Монгол улсын цолны өнөөдрийн барилдаанд 1963 оны улсын их баяр наадамд үзүүлж Монгол улсын Арслан цол үрдсэн улсын баяр наадамд хамгийн олон удаа буюу 17 удаа шүүгэрсэн Арслан цолнууданд төдийгүй манай улсын хамгийн ахмад өх Арвайн аймгийн шаасмын гэрят Монгол улсын авиата тамирчин Монгол улсын арслан улан баярын мэжиттэр жаслан үргэлжлэн ирсэн байгаа даныг өрж байна. Цаамын 1963 оны Монголын бүх ард түмний 2-р сертификатын барилдаанд амжилттай барилдан төрүүлж улсын арслан цолонд өрсөн улсын баяр наадамдан 15 удаа шүүгэрсэн Төв аймгийн Баянмөнжүүс Хоочнаар Баянбаратсмын гэрят Монгол улсын ардын багш Монгол улсын гавьяа тасгалжуулагч Монгол улсын арслан Ховсон жимдийн сосор орон арслан даныг өрж байна. За 1901 нарын хөөсгөлийн төвд 50 жилийн мөнх баяр наадмаар улсын арслан цолонд өрсөн улсын баяр наадамдаа
12 удаа шүүгэрсэн Ус аймгийн зүүн говь сумын Риад Монгол улсын үйлчлэгээний говьяд ажилтан Монгол улсын эсвэлэн Жамболын хайдаг Арсланыг өрж байна. 1985 оны улсын баяр наадмын дөрөвөх улсын баяр наадамдан 9 удаа шүүгэрсэн Монгол улсын говьяд тасгалжуулагч бөхийн самбажуудаа барилдааны олон улсын хэмжээний мастер Монгол улсын эсвэлэн Бандийн Камбаатар Арсланыг өрж байна. За улсын баяр наадамдан 5 удаа зүрсэн Монгол улсын хүчит Арслан Арвайн аймгийн Болгон сумын Риад Баян хонгор аймгийн ярьсан батсан гэдэг бол давхар шуудагны барьсан дурсан барьсны хувьд их л давуудалтай боллоо. Араар начиж мордоо төрч гэж ус магадгүй барьсан дурсан. За 2005 оны улсын баяр наадмын төрөөх хинтэмгийн мөндөөлгөр сумын Риад Монгол улсын Араар нь мордон гут нь хөлөө дотор дагуулаад өмшийн дагуулаа мошигчж байна. Көмсгөл аймгийн тариалансан барьж шижир говь компани бүх аймгийн арцгаж явсан доломын хатан зэрэгт Баян хонгор аймгийн ярьсан батсан гэлээр 2 давлаа. 10 жилийн төгтөнх баяр наадмаар Монгол улсын хүнсний манлай үйлдвэр Арвайн үндэс компани